Зээ 17 дугаар жарны гал морин жилийн хаврын тэргүүн сарын шинийн нэгний өглөө. Сайхан өглөө золгох гээд ирцгээсэн байна даа аав энд. Хүүхдүүд утас тоглоод. За уул болж байна уу? За золгоё. За. Цаг 10:45 болж байгаа юм уу? 10:45. Өөр чинь 9:40-оос 11:49 тийм. Тэний мама энэ орж ирнэ л дараа. Хэн? Үгүй орж тэр чинь Том ах чинь доорх болсон уу? За өнөөдөр одоо золгохдоо аав ээж хоёрт сюрпризтэй сюрприз барина. Хүүхдүүдээс нь машинтай золгохоор сюрприз болсон байгаа. Реакшнг нь хэдүүлээ харцгаая. Аав ээж хоёр ямар реакшн гаргах нь харна. За ингээд хэдхэн минутын дараа золголт эхлэх гэж байна. За өвөө дийлэн өмсөж байна. Аа ажилтай хүүхдүүд юм уу? Хүүхдийн хувь бэлдэж байгаа юм уу? Бэлэг ботолж байгаа хүүхдүүд. Ажилтай хүүхдүүд байна. Энд нэг ажилтай бэр байна. Гал тогоо бариад. Хүн бэлгээ бэлдсэн байх чинь юу Өөрөө муухай бодчиход. Тэрийг ч үзээгүй байж. Энэ хоёр баг утас тоглоод. Өнөөдөр ороо очиод бас нэг угаалаа. Дөдөө Эрдэнэ. Дөдөө. Энэ чи би Хоёр бацаан. Нэг нь дөрвтэй, нэг нь зургаатай болоотой. Одоо бүр яач ч вэ? За хэсгийг доод Тэр чигтээ хар болцсон байх юм. хэсгийг бал. За золголтоор үргэлжлүүлье. А энэ юм. За эхлэх үү? Нөгөө тэр аваад бичихэр юм уу? Аа За. Амар сайн уу? За амар сайн уу? Сайсандаа. Сайхан шинэлж байна уу? Сайхан шинэлж байна уу? Сайхан шинэллээ. За гурван хүүхдээс нь ингээд бэлэг За. бэлэглэж байна. Оо машин машин юм уу? Баярлалаа. Хүчтэй. За баярлалаа. Ээж эмээ шогтоо. Амар сайн уу? Урттай. Даан жаргалтай сар зан сайхан шинэлж байна уу? За баярлалаа. Орд настай. Үгүй амар сайн уу? Урттай даан жаргалтай. За энэ Сайхан шинэллээ. Тэр зэрэг нам. За. Баярлалаа. Орд настай. Амар сайн уу? За Даан жаргалтай. Аав ээж хоёрт машин бэлэглэж байна гэнэ. Машин бэлэглэж байна. Нэг байсан биз. Амар байна. Амар сайн уу? Өөрөө гурван хүүхдээ. Даан жаргалтай. Өө хари. Амар сайн уу? Тэр чинь ухаарсгүй нээсээ. Даан жаргалтай. За нааш яваарай. Энэ даан зогсож. Нааш яваарай. Сайн балаарай. Хөөе дөөдөө Эрдэнэ золгоорой. За Эрдэнэ дээд залгий залгий миний хоо. Миний хоо залгий. Хөөе Эрдэнэ. Миний хоо залгий. Дөөдөө залгий. Нааш миний хоо. Залгаарай миний хоо. За миний дөөдөө залгий нааш. Тэр хоёр утсыг авахгүй болохгүй. Нэш залгая. Залгая, залгая. За, ээж нь бариад. За, за, за. Амар энэ гэж. Амар сайн уу? Амар сайн уу гэнэ? Амар сайн уу? Удаан жаргалтай. Хэдэн намтай сайн хүн болоорой өө тэгээд болно. Амар энэ үү гэдэг. Амар сайн уу? Ээ, сайн байна. Урт настай. Удаан жаргалтай амныхоо. За, нааш. Одоо ингээ бүх Ээ, амьдралаар амнаа. Амар сайн уу? Удаан жаргалтай. Амар сайн уу? Урт настай. Удаан жаргалтай. Тийшээ бүх хүмүүстээ. Сайн хүн болоорой. Болчих шиг боллоо. За, болчихсон уу? Маа болчих шиг байна уу? Ганцаагийн тасагдсан чи бас цомхон болоод ирж байна. Гол гол олон хэрэгтэй Банзаагийн. Бас цөм байна. Аа, за. За. Тэр мартсан байж тээ. Бас аюултай юм. За, тэр яах вэ? Машин. Аа. Ямар ангай хүүхдүүд вэ? Машин үзье. За, гарч машин үзье. Халуун дээр гарч машин үзье. За. За, маа өвөө гарч үзье. Би ч одоо бод гарах болж байна. За, хамт гарч ирье. За, хамт гараа. За, тэгье. За, машинаа гарч. Халуун үзье. Бидний гараад Ихгүй гэж байгаа өөр юм бэлдсэн чи гүйж жолооч дотор боллоо. За, маш гарч машинаа харах гээд. Болж байна. Үүн мэдээлэл авсан авах. Тэгээ юу ч юм мэдэхгүй шүү дээ. Замина нэрээ нэг сая нэг код яагаад байсан тэр биш үү? Ийм Монголиагаар нь лавлгаа хуваацсан уу? Гаа нэг миний дансаар нэг гал код аваад байсан. Өөртөө машина олоод авчтай эндээс. Өө, түлхүүрээ авсан юм уу? Түлхүүрээ авах мартсан байх уу? Аа энэ юм байна. 32 юм байна. Аа. За маа. 06 30 хэд гэж байлаа манай хуучин юу ч юм. Аа 16 06 гэж байлоо. Аа, энэ түлхүүр нэг мартсан юм жижигхэн хэмжээ бараг. Маневр хийхэд За, юу гинэ? жижигхэн түлхүүр нь хаана. Аа нагаа. Байгаа. Маневр хийхэд юм жижиг л юм дээр гэж бодоод юм алдаа та. За. Машин unboxing. Өө чи энэгээр онгоох юм байна тий. Нөгөө талд нь авах. Аа, за. Аа тий шүү дээ нэр өрөөлнэ энэ. За. Аа уу. За, эхлээ юун дээр нь өө энэ дээр өрчлээ. Эмээ бол явна штэ. Өрүүл дээр нь эхлээ яах вэ? За. Машин сууна. Аа бас. Өрүүл дээр нь эхлээд яа. За. За, энэ байна. За. За. За, одоо дугуйн. Тултал нэг түлхээр аснаа. За. За, хадгаа. Иш яачих. Зүүчээ. Машин асаа гоё. За, тултал нь эргүүл аа за. За, асцсан асцсан. Ассан юм уу? Асцсан. Асцсан маань. Өө чи ассан мэдэгдэхгүй байна. Нэ тийм биш үү? Энийг яаж бодох? Гэт болгоо шүү дээ. Харин тийм нөгөө энэ тор. Гэт. Оо. Аа. Дотор хараандаа энэ шүү дээ. Би энэ хаа вэ? Би энэ доор байна. Доор. А за овоо. Энэ. Энд. Энэ тий. Би олцоо одоо. Тэр үсэг нь харагдаж шүү дээ. Ready гэдэг дээр. Аа. Яах юм? Ой. Тэгэхээр урагшаа явж үзүүлье дээ, тийм ээ. Аа камер юм. За кэро. Аа чи би энэ дээр гიშгэх гэж шүү дээ. Энэ чи энэ шүү дээ, тий. Аа харин тийм энэ дээр гიშгэх гээд. За. Өө дийлэхгүй мөн үү? За би тэр тавьсан. Засаач. Мм. За тэгэл түлхүүрээ эргүүлээд бүтэн эргүүлээд. Одоо энийг ингээд дарж унтраадаг юм би билүү байхгүй тий. Байхгүй юу? Дарж унтраадаг юм байхгүй эргүүлээд л унтраа. Шууд Түлхүүрээ эргүүлээд тат. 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 Аа тэгэл. За. Гал уу. За гал. Яа. Нөгөө урагшил гэхгүй харагдахгүй юм. 06 32. Дугаар нь 06 32. Харсан. За баяр. За. Баярлалаа. За, гал гал гэж. Чи боллоо. Аа. За хараарай. За ингээ өөрсдийн оноотой болсон аав ээж хоёр баяр хүргэе. Алтан Алтан сар сар үзээтэй байгаа. Одоо тэгээд машинтай болсон чинь За. цомдгоо. За. 06 32. Ой бензин бага иддэг байсан. Аа, чи 103.5 хэдэн энэ чи амар эдээ тий. Энэ тэнд юмд орсон ч гэсэн амар тий. За завсар тийм ээ. За мөрөө За. 103.5 литр идэх гэсэн шүү дээ. Стандартаараа. Аа. Гөө. Стандартаараа 3.5. 3.5. Зөө. Мотортойгоо нийлээд 1000 биш ээ. Юу өөрөө бензин мотор нь 1500 мотортой болсон. За тэгээд машинтай болсон сэтгэгдлээсээ хуваалцаж. Төвцөн маань төвчүрдгээр шууд толино хорогдоно. За. Сэрэ дарагч хэмээх гал морин жилдээ. Өөр хүүхдүүд маань цагаан сарын сараар аав ээж хоёртой одоо машин авчрагч машин бэлэглэж та. Сюрприз. Сюрприз барьлаа. Тэгээ баяртай байна. Баярлалаа. Та бүгд мөн тэгээд цагаан сар шинэ жилдээ сайхан шинэлж сайхан баярлацгаагаарай. Баярлалаа. За баярлалаа. Тэгээд сайхан шинэлцгээгээрээ 17 дугаар зарны сүрээр дарагч хэмээх улаан Ястай би сая чи гэрчлэгийг нь хараад мэдэхгүй байгаа шүү дээ. Сайхан жил гарч байгаа юм. Би бол яг тийм шүү дээ. Тийм үү? Тэр 60 жил тохио ганц тохиолдог. Сайн сайн жил юм гэсэн шүү. 16 Тийм үү? 60 17 дугаар 60. Аа. Чи одоо би уг нь банзаа гаргачих. Манай Яраа эхэлсэн санадгийн да. Чи 17 дугаар жил эхэлж байгаа гэж юу? Эхэлж Аль эхэлсэн. Тийм..